Би нөхрөө бүр ингээд чин сэтгэлээсээ үзэн ядчихсан үе надад зөндөө байсан. Бүр ингээд бүр үнэн голоосоо үзэн ядаад бүр ингээд салаад орхиод явчмаар үе. Сайн байцгаана уу? Та нартай гайнуудагийнхаа эмгтээчүүдийнхэн болонгаар уулзах бэлэн болоо тэ. Аа бүсгүүчүүд, охид бүсгүүчүүдээс маань хасууд бас маань одоо тэ залуу хасууд бас маань айгүй хасуулт ирдэг. Сагдаа ингээд яаж би тэ одоо хамтагаас маргаад ойлгоцгоо яваад байна. Би яаж нөхрөө өөрийгөө ойлгодог болох вэ? Чи яаж ингэж одоо 10 жилийн турш ийм бодоосан юм ба харилцаа гадгар чадчихэв нэ? Яаж дандаа ийм гоё одоо тэ жаргалтай байна гэж асуудаг. Хамгийн нэг дор зэлгээд би дандаа жаргалтай. Ой, булаг дараа гардаг шиг байдаг гоо. Муудаж маргах юм бит хоёрт бишгүй л их байдаг. Ялангуяа одоо нэг брендинг гэрээсээ ажиллаж байгаа. Гэрээсээ ажиллаад хамт ингээ үргэлж байгаа тэгсэн чинь бит хоёр зөндөө маргасан. Зөндөө муудсан. Тэгэхээр санаа зовлтгүй. Та ганцаараа тийм биш, тэ? Одоо нэг влогоор маргахгүй айгуугаа жаргалтай гадаг хасууд муудтгүй гэсэн үг биш. Зүгээр л бид нар муудж байгаа байдлаа влог дээр оруулдаг. Мэдээж яг тийм байдлыг үзэж байгаа хүн ч таатай байхгүй шүү дээ, тэ? Тийм учраас бид нар төгс биш. Ямар ч харилцаа төгс биш. Гэхдээ хоёр хүн, хоёр бинийгээ ойлгож, одоо тэ бивинийгээ хүлээмж шүрч, хүндэлт сурах юм бол зөндөө сайхан төгс дурсамжуудыг бүтээж болно. Тэрнээс ш төгс амьдралыг, төгс амьдрал гэж бол байхгүй. За, тэгээ тэрийг би хэлье гэж бодсон. Хоёрдугаарт би нэг юм хүнд амьдрал заах гээд ч юм уу, заавал миний энэ хэлсэн юмуудыг хий гэж би тулах гэж хийж байгаа юм биш үү бичлэгийг. Би зүгээр л 10 жилийн турш ойлгож сурсан энэ харилцаа гэрэлтээсээ ойлгосон мэдсэн нэг ганц хоёр юм аа. Залуу бэсгүүчүүдтэй, одоо залуу хосуудтай яг нөхрийнхээ аргыг олохгүй байгаа, өөрийгөө ч ойлгохгүй байгаа, тэ? Яагаад ингэж их муудалцаад маргаад байгаа вэ? Одоо хосын одоо хоны мөн үе өнгөрнө гэдэг чи, тэ? Бас сарын үе өнгөрнгөөт яг жинхэнэ амьдрал дээр гарч ирэхээр асуудал зөндөө гарч ирдэг. Яг энэ үед аван тулахд жоохон асуудалтай байгаа. А ерөнхийдөө бүсгүүчүүдтэй хандан өөрийнх нь зүгээс нэг хэдэн юм хуваалцсан. Гурав дахьт юу сануулмаар байна вэ гэхээр миний энэ хэлсэн хуваалцсан юм мэдээж яг хүм болгонд ажиллана гэсэн юм бол бас байхгүй. Тэ таны нөхөрч өөр хүн, тааш надаас өөр хүн. А гэхдээ ерөнхийдөө би зөвхөн ерөнхий байдлаар бас найз нөхдөгөө ярилцсан, тэ бас нэг ирчүүдээс асуусан, эргэн тойрны ирчүүд, тэ найзуудаас асуусан, нөхөртөөгөө бас ярилцсан юмны үр дүн дээрээс ерөнхийдөө хүмүүс төх маягаар одоо бас нэг юм гарт баригдах хийж болох те нэг тийм жоохон мүлжүүртэй зөвлөгөө өгөхийг хүссэн. Тэгэхээр нэг хур сурж авсан хэдхэн юм та нартай хуваалцъя. Хамгийн нэгдүгээр та нартай миний хэлэх зүйл болохоор өөрийнхөө толгойд төрх үгсийг харчаад өрөөлийн толгойд орох үгсийг хар гэдэг үг гэдэг нь шүү дээ. Одоо биед чаад гэрээ зас гэж бас үг байдаг те. Тэгэхээр хамгийн эхлээд алтайг өрөөсөө хараад өөрөө өөрийгөө одоо сайн дүгнэж би өөр нь одоо энэ хүнийг энд байдалд хүртэл бас би өөрөө юу хийсэн бэ гэдгийг айгүй бодож ах хэрэгтэй юм билэ. Тэгэхгүй бол бид нар ингээд хүний зам те ингээд бусдынхаа буруудах гээд тэр хүний л ууртай царай нүдэн тарагдаад хажууд хүнийхаа хэлсэн муухай үгэнд шихэн сонсогдоод тэр хүний л алдаа дутгтл нь харагдаад байдаг үхээс бид нар өөрсдийгөө харддаггүй штэ. Тэгэхээр нөгөө хүн ч гэсэн яг адлах юм байгаа. Тэгэхэд харилцаанд хизээч нэг хүний 100% буруу гэж байдаггүй. Альваа зүйл хоёр талтай. Тэгэхээр хамгийн эхлээд өөрөө өөрийгөө бас сэтгэл зүйн байдлаараа юугаарэ хувь хүн талаасаа энэ төр хөгжүүлэх хэрэгтэй юм билээ. Би тэгдсэний дараа арай ямиг өөрөөр хараад харилцаа мэн гэсэн дагаад төгчсөн. Нөгөө нэг алдартай юуны багш байдаг штэ, нөгөө нэг хүний хувийн хөгжил төвшлийн багш Jim Rohn гэдэг хүн хэлсэн байдаг байхгүй юу? Эхлээд амьдралаа өөрчлөмөр байгаавал өөрийгөө өөрчилчихөө. Тэгсэн цагт та өөрийгөө өөрчилж хөгжүүлсэн үед таны амьдрал ч гэсэн дагаа төгжин. Яг би тэрийг бас харилцаан дээр яг тэгж уддаг. Эхлээд харилцаагаа хөгжүүлмээр байгаавал аливаа зүйлийг одоо тий нөхөртэйгөө харилцаагаа сайхан болгохоор байгаавал эхлээд өөрөө өөртөө зөв харилцаатай болчих. Тэгсний дараа бид нар өөрөө өөргөө хайрлаа сурчих тий өөрөө өөргөө зөв хөвлөө зөвшөөрөө сурчих. Өөрөө өөрийгөө одоо хөгжүүлээд одоо мундаг явж байгаа үед бол та нөхөртэйгөө харилцаагаа ч гэсэн давхар одоо эрүүл ухаанаар харна. Эрүүл ухаанаар сэтгэнэ. Тэгэхээр одоо би импсгчүүдтэй хамгийн түрүүнд биелмэр санагцсан. Хоёрт таны хань таны ад жаргалын машин биш. Танд ад жаргалыг одоо түгэхч шидтэн бол бишээ. Аа бид нар анх нэг амьдралыг үүсгэж одоо нэг гэр бүл болохдоо нэгэн нэгнийгээ жаргаан гэж амлаагүй штэ. Бид нар адилхан л ад жаргалаа, зовлон жаргалаа хуваалцсан. Энэ амьдралыг хамтдаа бүтээн гэж ингэж нэг гэр бүл болж байгаа тий. Хэрэгшээлтэй, зовлонтой үедээ бид нар ханда одоо бохимдох гадаа. Гэхдээ эмгтэйчүүд чи намайг жаргаан гэж авч суусан биз тээ. Ялангуяа миний хувьд би ингээд нэг юм бит хорийн нөхцөлөд л арай өөр л дөө. Би их орноо, гэр бүлээ бүхэл бүтэн амьдралаа ардаа орхиод одоо тэр хүнийг сонгоод би тэр хүний амьдрал руу хүрээдэрч байгаа байхгүй юу. Тэнгүүд надад ингээд ганцаардах одоо юм хэцүү одоо уюудтай би хажууд ханаа их буруутдаг байсан. Би чи намайг жаргаан гэж авч суучаад би яагаад жаргахгүй байгаа юм? Би яагаад ганцаардаад байгаа юм? Чи яагаад надтай хамт байхгүй байгаа юм? Тэгтэл ясамн дээр хань маань хөрх амтан 3 ажил хийж гээ. Тэ амгаахан сургуульд арах гээд өдөр шүнгүү хичээлээ давтаж байна, шалгалтандаа бэлдэж байна. Хэдийгээр бид хоёр суугаад шууд хүүхдтэй болцсон. Би ч гэсэн ядарч л байсан. Хүүхдтэй өсгөж байсан. Өөрөө жоохон хартай дөнгөж залаа охин юм байж, хүүхдтэй өсгөөл адилхан битгаар хуйлаа цусаа өгөөл. Цус
гэжтэй плазма тийм юм өгөөл ингээл хоногийнхан хоолыг олж гэл хоол юм жижигхан хувцсын шүгэн дотор амьдрдаг байла. Хувцсын шүгэ шиг өрөөнд байшингийн хувцсын шүгэний өрөө хөлсөлж амьдрдаг байла. Тэгтээ яг тэр нь миний зовлон байгаагүй. Хамгийн гол нь зүгээр надад ганцаардал гэдэг юм. Одоо өөр орны одоо оронд ингэж багтаж шингэж амьдрна гэдэг аа хэцүү байсан. Ягаад гэвэл би тэр хүмүүсийн хувьд бол гадаад хүн. Аа тэгтэл бас их орныхон хүмүүс би бас нэг юм бас харийн хүн болчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр бас надад аягүй хэцүү байсан. Хамтдаа хоёр жаах хүүхэд амьдралаа мөрөөдөл бүх юм сайхан болно окей гэж суусан чинь яг ингээл бэрхшээл бум гэл ингээл бэрхшээл донд хойлоо хүүхэд мөхэд гэл хамаг юм ингээл амьд ажил төрөлтэй хоол ундаа олох хэвээр бит хоёр мөнгө хэрэгтэй ажил хэрэгтэй уухийн хүүхдүүд коллеж хүүхдүүд гэл эд ингээл зугаацаа явж хаад бит хоёр мата тий ханьмин аль эрт аа болчихсон аль эрт амар ачааг ингээл нуран дээр үрээл олон ажил хийгээл бас явчихсан байхгүй тэгтэл би трийг олж харахгүй өөрийгөө л ингээл хараал өөрийгөө л бодоод исэн тэг би юу хэлэх гээд байна вэ гэхээр хата битийн нөхөртөө тэгэж их одоо нөө ачаан дээр нь ачаа өгч те чи намайг жаргаах ёстой гэж өөрийнхөө одоо хинч таныг жаргаах ёсгүй таны ад жаргал танаас л хамааралтай одоо хүн төрөлхтний нэг бас нэг юм том тутагтай байна л да ад жаргалыг л мэдрэхгүй бол амьдрал нь онцгүй юм шиг загнах гадаад их те эсвэл дандаа л нэг жаргалтай байж ах хэвээр юм шиг тэгтэл амьдрал гэдэг энэ том далаад бид нар янз бүрийн давалгаан цохиулж идэг те ад жаргал гуниг готрал ганцаардал одоо айдас эргэлзээ лаа дотор давалгаа янз янз зээд янз бүрийн өөр давалгаа байдагтай адилхан нэг ад жаргал ирж бидрийг давалгаагаараа цохино нэг гунигийн давалгаа ирж бидрийг цохино тэгэхээр тэр одоо амьдрал гэдэг далаа дотор бид нар те гунигийн далаа цохиулаад гунаал ингээл живэд алга болчихгүй сэлэл те толгоёо ямар ч хэсэн уснаас дээгүр гаргаал явж явах хэрэгтэй байхгүй юу бид нар л өөр өөртхийн ад жаргалыг өөртөө л бүтээж чадна хажууд хань чинь биш тэ юу ч юм биш хийж байгаа ажил ч юм биш ээж аав биш тэ одоо улс төр биш нийгэм биш юу ч биш мөнгө ч биш тэ тэгэхэд бид нар л өөртөө ааж аргал бидний ааж аргал бидний дотор байдаг юм аа яг тэр нөө trust гэд хүүхдийн кинонд гардаг шиг ааж аргалыг бид нар одоо гаднаас олохгүй ээ дотроос олно гуравт бадат гэхгүй атлаа гуравт гарт бүгдээрээ нөхрийнхөө ментор нь болоход одоо юу ах хэрэгтэй бэлэн байх хэрэгтэй. Эрэгтэй хүмүүс өөртөө жоохон мангарахгүй уучлаарай эрчүүдээ. Эрэгтэй хүмүүс ер нь яг жаах ер нь хүүхэдчиг. Аа нэг дарамжлах маягаар хэлээгүй шүү. Зүгээр тийм жоохон мангард байхгүй юу? Яагаад гэж хэлж байна гэхээр тийм нарийн нандин мэдрэмж авахгүй. Одоо нэг төмсгэ хэлээд идэх чийг үнийн бэлэн шүү дээ. Ер нь бол ихэнх гэрчээд тэр нарийн мэдрэмжтэй романтик кинондра гардаг шиг залуучууд бол маш ховор. Тийм нөхртэй бол та өө баяр үргээ. Та ховор залуучуудын нэг авц суусан байна. Тэгэхээр юу гэж би хэлэх гээд байна вэ гэхээр бид нар эмгтэй хүмүүс хүүхэд ахтай тэр гоё кинонуудыг үзээд ийм л хүнтэй суун миний нөхөр те ингээл надад аягүй гоё гинт санаа авчирч байгаа намайг аягүй гоё юм үнтэй ресторан дээр гоё даашин зэг өмсөл хүүхдэтэй ингээл аягүй гоё санаачлагаа бид нар ингээл байнта бас бэлтээл миний ханин дотор ингээл хөвтгэл те байн дотор ингээл санаа марна унахцсан. Тэгснээр ингээл амарга санаачлагаа хаал мал игээл ингээл гэдэг ч юм уу мэдгүй. Бидтрийн төсөөлөл бол агуу эмгтэйчүүдийн төсөөлөл. Бидтрийн өхсдөг юм аягүй олон юм шиг байгаа ирчүүдээс хүсэдэг юм бас нэг жижиг шажиг юм том биш л дээ. Ерөнхийдөө эмгтэйчүүд юм хамгийн их баярладаг юм юу вэ гэхээр үйлчлэл. Одоо бид нарт зориулж байгаа цаг, бидэнд гаргаж байгаа сэтгэл нь бид нарыг бүр амар их баярлуулдаг байхгүй юу? Эмгтэйчүүдийг бид нараа санал нэг дуу хэлэн ахтай. Мэдээж хэрэг гой цэнх, гой готл, гой. Тэгтээ тэрнээс илүү кинондэр ч гэсэн гардаг штэ. Ингээл эд баялаг авчирж өгөө л гэдэг мөртлөө яг тэр эмгтэй үнийг хүсэж байгаа юм нүгдэг үү? Аим ааж аргалгүй гэрэл энээрэгэл те. Тэр нь тэр чинь яг үнэн амьдрал дээр байдаг юм байхгүй юу? Тэг юу хэлэх гээд байна вэ гэхээр эрчүү тэрийг яг тэгж сэтгэж чаддггүй. Бид нар л ингээл би бол яг өөр төр жишээ авч ярьж байна. Одоо би жишээ нэг л брентэн ингэсэн бол болох байсан байхгүй ингэчих болдгүй юм бах та гээл би өөрөө дотроо бодоол дотроо жонгомдоол яваад энэ тэмгүүд нөгөө брентэн маань тэгж хийх дургуудаа голно ш нэг тим юм гэж нэг сонь толгойд нь орж ирдэг үү сувда айгуу гой жаргалтай болоод байна гэж одоод байдаг хэлэх хэстэй байдаг юм байна. Тэгээ би найзтайгаа ярьлаа нэг өдөр найзаа танаа нөхөр яаж гэнэ вэ манаа нөхөр одоо бас хэдийгээр ингээд сайн байдаг ч гэсэн бас заримдаа миний хүсдэг юмыг бас ингээд хийхгүй байна чи яг яаж нөхөртөө хилдэг вэ гэсэн чи манаа найз хэлж байгаа байхгүй юу гэр зэвэрлэг гингүүд аяг угаа гингүүд аял угаадаг одоо тэр нөх ширээмээр арчиж марчиж шал мал шүрд мөрдөн дэр галтгаа зэвэрлэх юмд зөвхөн аяг угаа л гээд аяг л угаана бид нар болохоор аяга угаа гээд аяга угаагаал ширээнхэн давцсан гарчаад хогоо шүрдэл ингээд эрэхтэн бол аяг угаана гээд тэр карант дотор аяга Тэгэхээр бид нар яах ёстой вэ гэхээр жишээд татж хэлж штэ. Аяг угаа гэж хэлхийн оронд аяга угаагаад хогоо шүрдээд оо тээ хөрөгчөө арчаад хогоо гаргаж хаяад ингэрэ гэдэг юм бор нарийн бор яа дэтэлчлэн заавраар нь бид нар ментор нөхрийнхэн ментор нь болох хэрэгтэй байхгүй юу? Бид нар дандаа мундаг сайн нөхөр болоход нөхрөө дандаа ментор нь байж ах хэрэгтэй. Чи миний сайн нөхөр байхын тулд чи яг ийм юм хийвэл надад таалагддаг гэдгээ баян хэлж ах хэрэгтэй мэн л. Тэгэхээр бид нар болохоор тэр хүнийг нэг юм бодлын маань уншаад хийчээсэй гэж одоо дитэх те. Тэ та тэгж хүлээж байгаа бол тэгээ та
насаараа хүлээх болно. Тэр нэг цагаан мартай залууг хүлээгээл суугаад байдаг юм хтэй ингээд нэг арга ясалцсан сууж байдаг тийм яг адилхан. Бид нэгээр нөхрөө яг армандаг тэр хийж байгаа бүх юмыг ингээд санаачлахаараа хийгээсэйгээ ингээд зөв ботоол ингээд байх юм бол дараа нь бухимдаад хамар цагтчил. Бухимдаад дуусна. Тэгэхээр би одоо бас нэг ойлгосон юм, би брэндэнд хэлдэг байхгүй. Харин чи намайг болзонд авч яваач. Болзондаа би одоо тийш явмаар байна гэдгээ би хэлдэг. Одоо хоёлаа болзонд явах хэрэгтэй. Тэгээд одоо манай үеэл бас аягүй хөрөнгө надад нэг санаа өгсөн юм аа. Юу яа гэд. Тэхрөө болзонд одоо энэ 7 хоног би болцоогаа өөрөө төлөвлөе. Дараагийн 7 хоногийн болцоог чи төлөвлөөрэй гэд нөхөртөө хэлээд үзээч. Сайхан би бас нэг брэндэнд нэг маргаад үеэлтэйгээ ярьчихсан байхгүй юу? Стандар ингээд таалагдахгүй. Гэртээ ээж нэг болзонд авч явахгүй гэнгээ. Тэгсэн чи хайр нь өөрөө ингээд хэлээд одоо хайр хоёлаа болзонд явээ чи тэрийн төлөвлөбэнийг төлөвлөе хэлээд үзээч гэсэн чи нэрээ тийштэйгээ. Тэг манай тэ найзаас яг тийм юм хэлсэн. Яг гэр орноо цэвэрлүүлмээр байвал яг ийм хэлгмээр гэдгээ хэл. А эсвэл тэр нөгөө хүсэн хүлээж аамаа жоохон багасг. Яа гэвэл ерөөсөө л эрэгтэй хүн хүүхэдчиг дээрэс нь баян сануулж явах хэрэгтэй. Тэгэхгүй бол бас мартчихна. А өөр юу хэлчихлээ би энэ тухай. Тэгээд брэнд битгаараа нэг гэрлэлтийн нам уншиж байгаа хамт та бас өөр дээр ажиллахын тулд ягаад гэвэл бид нар энэ олон жил брэндэн завгүй явах үед бас биел бүх юмыг нуруунд дээр ганц бэжиг үүрж явж исэн. Тэгэхээр одоо бас брэнд маань жангаар би оролцох хэрэгтэй байгаа. Тэгээд хоёлаа ерөөсөө тэр нэг түүний хэрэгцээ, тэр эмэгтэй хэрэгцээ, тэр эрэгтэй хэрэгцээ гэдэг намыг хамт уншаагээ битгаар хамт уншиж байгаа. Аа тэгээд тэрийг би бас нөхөртэй айгүй хэлэх хэрэгтэй болсон. Тэрнээсээш уншия гэл ингээ яваад байл уншия гэл яваад байна. Ерөөсөө намаа авчраал за хайр асуу хоёул намаа одоо яг одоо 30 минут цагаа уншия гингүүд дуртай уншиж байгаа байхгүй юу? Тэгэхээр бас нэг тийм бид нар бол нарийн нандан жижиг шижиг юм анзаардаг, нөхрүүд бол тиймийг анзаардаг юм байлээ. Тэгэхээр сүүчүүд мань нөхрийнхөө ментор буюу багш нь байгаа. Бид нар нөхрөөсөө юу хүсэж байгаагаа хэлж тэ одоо юу ааж байгаа бол ментор байгаа бол нөхрөөсөө ч гэсэн бид нар асуугаад за хараа чи намайг яг юугаа өөрчлүүлмээр байна. Одоо тий би яг яавал чамд бас илүү сайн хань болох хэрэгтэй вэ гэдэг ч юм уу тий. Манай нэг найз надад хэлжсэн нөхртөөгөө хамт потенциал дөрөлгөний орой хуйлаа суугаа ярилцдаг гинэ. За өнөөдөр энэ 7 хоног би чиний хувьд одоо ямар их нэр байсан бэ? Чи ингээд надад оноо өгвөл 1-10 хүртэл би яг ямар оноо байна? Тэнгүүд мэдээжэр 10 гэж хэлэх юм бол аа окей. Тэгээ юу нэлээ байх чамд таалагдсан гэдгээ асууна. Аа 5 ч юм уу те 6 гэж хэлэх юм бол за бид үл юугаа сайжруулах уу? 10 одоо 10-ын тооны их нэр байхын тулд би юугаа сайжруулах уу? Нөхөр ч гэсэн адилхан. За би одоо 10 хүртэл байж чадсан уу? Чадаагүй бол би юугаа сайжруулах аа гэдгээ 7 хоногийн потенциал дээр алган хуйлаа 2 биндэ оноо өгж байгаарэ. Тэр бол миний хувьд айгүй зөв зөв санагдсан. Яа гэвэл ингэж би биений гомцсон юм аа гэж хурааж явахгүй зүгээр гарах юм аа гаргаад гаргаа явчихна. Тэгээ би дараа нь танартай хэлэх юм юу гэхээр брэндэн надад хэлсэн байхгүй юу. Би одоо нэг асуудалтай тэрний юу гэхээр би ингээд дотроо ингээд өө ингэчгүй тэгчгүй гэж юм аа бодож хурааж яв. За яах вэ? Гүрийчээ гэж ингэж гүрийж явж байгаад а нэг дэлбэрхээрээ амар дэлбэрчдэг. Тэг ингээд тайвш чаддаггүй тийм нэг юм. Нэг уур урчгэрээ уур маань ингээд бодоод ингээд улам өмнөх юм а бодоод гамдаад ингээд ерөөсөө тайвширдаггүй. Эндхийн хувьд надад ууралсан бол би уучлахгүй ч юм бол тэгэл брэнд марччихдаг байхгүй юу? За зэг айгу хурдан. Тэгэхээр мэд магадгүй эрэгтэй эмэгтэй хүний зам байж болно эсвэл зүгээр миний ч зам байж болох юм. А тэгээд брэнд надад юу гэж хэлсэн бэ гэхээр хараа миний хувьд бол би чиний дээр өмнө нь ингээ ууралдаад байгаа чинь вирус анзаардгүй битгаар зүг зүгээр байгаа л гэж бодоод байдаг. Тэнгүүч ингээд миний нэг алдаан дээр шууд ингээ гинт аймаг над руу ориод уурлан гут чинь би ингээд галзуу юм ааши ямар амир ингээд боддог гинэ. Би ингээ нүдэнд нь галзуу юм шиг харагддаг гинэ. Тэнгүүд би болохоор өмнө нь ингээ хураагаад боломж өгж өгж байгаа дэлбэрч байгаа гэж дотор бодоод байгаа штэ. Тэнгүүд брэнд болохоор тэр өмнө нь миний бодоод байсан юмыг мэдхгүй би өөрөө хэлэхгүй л зөвхөн энэ сүүлийн нэг үйлдэл дээр л би ингээм амар уралж яах гэж бодоод ингээд бит хоёрт ингээд үйл ялгал үүсэтдэг байхгүй юу. Тэгэхээр бит хоёр ямар үр дүнд хүрсэн бэ гэхээр хараа брэнд надад өөр хэлж байгаа юм. Хараа чи надад чиний юу хэцээдэг вэ гэхээр гинт ингээд дэлбэрээ тавьшрахгүй байгаа байдал чинь надад хэцээдэг. Тэгвэл чи яг анзаарангуй ташууд надад хэлчихжээ. Брэнтан чиний яг энэ үйлдэл чинь надад айгүй онцгүй байлаа чи айгүй тийм муухай аш сая гаргалаа шүү гэж хэлчих юм бол би анзаараад аа за гэж би дараагийнхан бас тэг үйлдэлээ ингээд хянаад явна. Тэгэхгүй би ингээд анзаарахгүй болохоор анзаарахгүй айгүйх алтаа гаргаад тэг гинт над руу чи ингээд дэлбэрэнгүүд надад бас айгүй хэцүү байдгаа гэд. Тэгээ би одоо яг тэгж байгаа. Брэнтан ингээд нэг онцгүй яг үг хэлэх ч юм уу онцгүй үйлдэл гарангууд нь ой ягаад вэ гингүүд нөгөөч нь оо sorry уучлаарай гэд ингээд тэг бит хоёр нэг нэгэндээ гомдох юм байхгүй, нэг нэгэндээ хураах юм байхгүй, айгүй амар ингээ гаргаа яваад байгаа. Тим юм их саяхан битгаар ярилцаж одоо би энэ дээр хэрэгжүүлж эхэлсэн. За тэгээ дараагаар бас нэг хэлэх юм мэдгүй нэрмэр зүр өгөхгүй одоо заа нэрмэр дугаар муугаар одоо нэгэнд өнгөрсөн. Дараагаар бас нэг хэрэгжүүлж эхэлэх юм юу вэ гэхээр муудалцаад бухимдаад одоо ингээд нэг маргаж байгаа үедээ би заримдаа яагаад ингээд нэг юм хөшинжнгөө маргана заримдаа тий хасууд мэджил байгаах тий ялангуяа эхлээ анх суудсан байхдаа битгаар ингээд нойргоо бараг хон шахаа маргана. Уйлн гом тонн тэрвүүлн аргадуулна. Гэтэ ингээд дараа нь
Яг ингээд бодохоор бас их асуудлыг шийдсэн юм байхгүй. Ингээ юуны төлөө бага маргацсан мэдхгүй ингээд чи тэгэж хэлсэн биз дээ. Тэгсэн чи би ин гэсэн биз дээ гэдэг ингээд нэг сонь тулга тойрсон маргаан нь яг үнэндээ тэр асуудлыг ингээд үндсийн одоо шийдээгүй зүгээр ингээд тэр модны ингээд нэг юм мөчрөөр нь ингээд явж байгаа. Яг үндс рүүгээ орохгүй ингээд тэгэл унтаал ядраал унтаал маргааш нь бас яг нөгөө алтгаа гаргаал тэгэл оо ингээд байхгүй гэж ингээд харилцаа болгом жоохон сөрөг тал руугаа явах гээд байдгийн байлээ. Тэгэд би юу гэж одоо нэг найзаасаа бас сурсан бай гэхээр надад яг мундаг найзууд байдаг л та эргэн тойрны маань тэгээ найзуудаасаа аягүй зүйлгээ авдаг. Одоо манай блог дээр орж исэн лаала гэдэг найз маань аягүй тийм төвчээртэй аягүй тийм олон мол юм яриад байдаггүй нэг тийм юу өөх байхгүй одоо юу гэх юм бэ нэг юм мужик гэж хэлэх юм уу та эмхтэй хүн Монгол одоо мужикэр гэдэг шиг мужик эмхтэй айгүй хатан ухаантай гэж бас хэлнэ. Аа ерөөсөө чи намайг ингэдэг энэ чи намайг тэгээд байна гэж ингэж ерөөсөө арилж харалж нөхөртөө муухай ааш гаргадаггүй зүгээр л ингэдэг эшүү гэдгээ хэлдэг. Нэг л хэлдэг. Тэгэл нөхөр нь шууд ойлгоод уучлалт гуйвал алдаагаа засдаг. Тэг би найзаас асуужсэн чи яаж юм болсон гэсэн чинь надад хэлсэн ахгүй суда яг үндэ ингэдэг би уралдгүй юм бол биш уур хурддаг амар бухимддаг. Тэгтээ яг уурас үедээ би боддог гинэ. Одоо би үг хэлэх юм бол мэдээж ирэг нөгөө нэг зүг үг хэлэхгүй штэ. Ууртаа үн чинь ууртаа үний амнаас тэнэг л үг гарна. Тэнгүүд нөгөө нөхрөө шууд нөгөө нэг юм defensive буюу өөргөө өмөрөх байдал үүснэ. Тэгээ нөхөр нь өөргөө өмөрөөд эхнэр нь нөхрөл рүүгээ дайралт хийчихээр тэр хоёрын дунд ямар ч эрүүл харилцаа, эрүүл асуудал одоо эрүүлэр шийдэгдэхгүй. Тийм учраас хэлдэг гинэ. Би яг одоо маш их ууртаа байна. Тэгэхээр яг одоо надтай бити юм яра. Надад нэг жоохон хуцаа хүчгээ өрөөндөө ороод боддог гинэ. Сая яагаад ер нь би уурлах болов? Ямар үйлдэл миний дургуг хүргэв. Тэгэхээр ууртаа хүн чинь ингээд нэг оюун бодол нэг юм юутэ манантай болоод ингээд яг ягаад ч уурлаад байгаа заримдаа бид нар ойлгодоггүй шүү дээ тий. Тэгэхээр ингээд өөрөө өөртөө жоохон яриад аа би ингээд уурласан юм байна. Тэгэхээр би одоо энэ уурлаад байгаа асуудлаа яг энэ хүний асуудлыг одоо энэ хүний дутагдлыг би засуулахын тулд би энэ хүнд яаж дайралт хийхгүйгээр хэлэх үү, яаж зөв ойлгох уу гэдгээ бодоод бодож бодож агаад гарч ирээд суугаад ярилцдаг. Заримдаа тэр оройно бас ярилцдаг уу. Үнэхээр ингээд бас асуудал шийдэлд өөрөө өөртөө хүрч чадаагүй бол заримдаа хойлоо маргааш өглөө асууад ярилцъя. Одоо хойлоо зөвхөн киногоо үзчихье гэдэг ч юм уу, тэ. Тэгээ маргааш басангуудаа заа суу хойлоо ярилцъя. Чи яг ингэсэн учраас яг намайг одоо би чамайг яг ийм үйл гаргахаар чи надад хайргүй юм шиг санагддаг. Чи намайг ингээд хүндлэхгүй байгаа юм шиг санагддаг. Тэгэхээр ингээд намайг айгүй ингээд чамд одоо миний байгаа хайр ингээд жоохон жоохноор ингээд авагддаг гэдэг ч юм уу тийм төхөртөө тайлбарч хэлнэ. Би брэндэнтэй айгүй сүүлийн үед юу ярьсан бэ гэхээр хараа чи ингээд хүүхдүүдтэй цаг ингээд гарахгүй одоо чи яг гэрте байгаа одоо ажилч ингээд гайг болцоо гэрте байгаа үед чамайг би ингээд санаачлахаараа хүүхдүүдэд дагуулад гоо ингээд болцоонд явах ч юм уу тий хүүхдээ гаргаад гоё дугууг нь онолт сургах ч юм уу ингээсэ гэж би айгүй хүсдэг. Яагаад гэвэл ингээд надад ийм би багасаа аавын харийг бас яг сайн мэдэрч өсөөгүй аваасаа хол мэдээж хэрэг миний хайдаа мундаг сайн хүн ч гэсэн ингээд би жоохон багтаа жоохон аваасаа айдаг юм эдэг тий ингээд нэг ийм байдлаар өссөн болохоор би ингээд аавын харийг айгүй өгүүлж хүсдэг байсан дээр би хүүхдүүдэд ингээд айгүй гоё аавын харийг мэдрээсэ гэж би хүсдэг. Тэгэхээр чи ингээд аавын харийг мэдрээд өссөн болохоор сайн ойлгохгүй байх шиг байна. Одоо ингээд хүүхдүүдтэйгээ чи ийм гоё цагийг гаргачих юм бол ирээдүйд чам хүүхдүүдээ чи харилцаа айгүй хэрэгтэй гэл ингээл тий чи надад сайн байх хэрэгтэй гэдгийг би айгүй хэлдэг. Тэгэхээр брэндтэй ойлгоод аан заа. Энэ бол миний айгүй сайн хувилбар сувдаа байна. Нөхөртөө тэгэж ярьж байгаа нь. А миний муу хувилбар сувдаа яадаг вэ гэхээр чи тэр нөхрийг хардаа гадаа хүүхдтэйгээ бөмбөг шийдэж ин тэгтэл чи өөрийн хардаа утсан дээрээ суугаа буудан дээр сууж ин гэл ингээл эхэлдэг байхгүй. Тэнгүүд брэндтэй сайн апаа гэж бодхоос илүү шууд ингээ өөргөө өмөрөөд эхэлж байгаа байхгүй. Тэгэхээр бид нараас нөхөртөөгөө яаж өөргөө ойлгох уу бас яаж зөв ярих уу гэдэгт асах учир байна. Тэнгүүд бид нар өөртөө буруу ярьчингууд нөгөө нөхөр мань өөргөө өмөрөнгөөд бид нар оо энэ ингээд байхгүй те ингээл чи хизээж өөрчлөгдөхгүй гэл ингээл эхэлэн те. Тэгэхээр бас айгу шудрах биш. Бид нар ерөөсөө нөхрлөгөө дайрч биш. Айгу зөв ухаантай дотор талаас нь ярих хэрэгтэй юм билээ. Тэр чинь бас хатан ухаан гэдэг байгаа. Хатан ухаантай эмэгтэй гингээд нэг юм золонгоо гүрийгээл нөхөртөө юу ч хэлэхгүй хамаагүй минь уран дээр үүрээд явах юм биш. Зүгээр нөхөртөөгөө зөв ярьж чаддаг, нөхрөө зөв чиглүүлж чаддаг эмэгтэйг бас хилдэг юм байна гэдгийг би бас айгүйхан ойлгож байгаа амьдралаасаа. Тэгээд бас нэг юм хэлэхэд бид нар бас яахын аргагүй ерөөсөө л хүүхэд өсгөж байгаа юм шиг нөхрөө өсгөн. Тэр бол яг амьдралын зам. Яагаад гэвэл эмэгтэйчүүд бид нарт нэг тийм хүч байдаг. Нэг юм нарийн мэдрэмж, гэр бүлээ ингээд удирдаад зөв нөхрөө ингээд зөв удирдахч байхад нь чиглүүлэх. Бид нар нөхрийнхөө ментор нь багхгүй юу та? Яг өмнө хэлсэн шиг. Тэгэхээр бид нар нөхрөө зөв чиглүүлж явах уу? Эсвэл бид нар нөхрөө буруу нөхрөө түлхэх үү гэдэг бидний гарт байгаа. Эмэгтэйчүүдэд бас айгүй хүч чадал байдаг юм аа гэдгийг бас би танартай хэлмээр байна. За хамгийн эхэл би танартай хандаж юу гэж хэлэх вэ гэхээр эмэгтэй та бусдын одоо үгнээс айж
одоо нийгмийн одоо тий одоо нийгэм эмгтээчүүдийг ингээд нэг тодорхойлоод тайрцсан хичээд байгаа штэ. Эмгтээ хүн сайн ээж авах хэвээр, сайн гэрээцэгтэй байх хэвээр, хандаа халамжтай байх хэвээр, хоол сайн хийдэг байх хэвээр, өөр юу гэдэглээ сайхан эмгтээ авах хэвээр тий одоо бас гадаад үзмж нь муухай эмгтээ байвал энэ одоо нөхөр нь яаж таасан юм болоо гэж нэг шүүмжлүүлэн тий. Тэгтэл гадаад үзмж нь аягүй гой бие гой ингээд агаа явдаг эмгтээ хоол хийж чадахгүй байвал хоол унд хийж чадахгүй нь одоо нөхөр нь нөхөр яаж нөхөртэй болно. За эсвэл хүүхдээ асрагчд харуулад өөрийнх нь карьерийг өгөөд юм явж байгаа юм хтэй юу гэж хэлэх вэ гэхээр энэ нэг юм карьер хөөсөн үр хөвгт нь одоо том болоод одоо яандаа гин гэт нэг юм нийгэм эмгтэчүүдийг бүр ингээд хавчаад ингээд бүр жижиглээд бүр ингээд нэг жижиг хайрцан дотор ингээд багтаах гад дараад идэх те ийм л эмгтэй хүн гэж ийм л байх хэвээр хөсөл мөрөөдөлтэй хөсөл мөрөөдлийн хараас зоригтой тэмцэж байгаа эмгтэйг хүмүүс үнэлдэг хайрладаг нөхөрч нь оролцуулж штэ. Би брэндтэй саяхан ярилцчихсан байхгүй. Хараа одоо ингээд би нэг анх дөнгөж брэндтэй суудсан байхдаа ингээд нэг юм хөхүүл хөхчих ингээд брэндингээс зуралдаал байж идэг байсан. Машин барьж чадахгүй. Гарын ихээр би брэндинг төлөх хэрэгтэй. Одоо олигтой ярьж чадахгүй брэндингээр юм орчуулуулна. Ингээд өөрийнхөө үдс судлыг бас чөлөөтэй хүнд илэрхийлж чадахгүй учраас би яг л нэг юм одоо сургалтанд дахиад ашигтай ингээд яг л брендинг бүлэгэл байж байдаг. Тэгэхэд яг тэр үед ингээд би бодоод байгаа хгүй брендинг намайг хүндэлдэг байсан хүндлэл өнөөдрийн хүндэл хоёр шал өөр. Өнөөдөр би тэр жоох охиноос хүчтэй эмгтэй болж үнэхээр чадсан. Хүний нутагт би 10 жил амьдрахтаа би ямар ч хэсэн өөрийгөө агшааж жижигрүүлээгүй. Би өөрийгөө улам олж, улам хөгжүүлж, бүтээж өнөөдөр би та нартай влог хийгээд ингээд эмгтэйч үдтэй үлгэр жишээ болох хэмжээний хүнийг би өөрөө бүтээж чадсан. Тэм ч учраас нөхөр маа намайг бас тэр хүний манд төлөө үнэлж, хайрлж, хүндэлдэг. Одоо би ингээд брендинг завгүй ажиллая гэхэд би ч гэсэн өөрөө завгүй, өөрхөн дуртай амиг хийгээд суудаг учраас брендинг ингээд намайг хараад бахархдаг, хайрладаг. Тэгэхээр та өнөөдөр заавал над чиг влог хийх албагүй л те. Зүгээр мөрөөдлийнхэн төлөө, өөрийнхэн төлөө тэнцэхээс битгий айгаарэ. Та ээж учраас, эхнэр хүн учраас, эмгтэй хүн учраас заавал жижигхан байх ёстой, сайн хүн байх ёстой албатай гэсэн үг бол биш. Тэгэхээр бусдын үгээр битгий өөрөө өөрийгөө дүгнээрэ. Ханийхаа бас нөхөрч нь таны мөрөөдлийг эхлээд дэмжихгүй байсан ч гэсэн та өөрөө зоригтой тэнцэж байгаа үед дараа нь таны хийсэн үр дүн хараад тэнцэд одоо нэг дэмждэг. Брэнтэ яг тгсэн анх. Сая камерман ундарчлаа. Халууцж байна. За тэгээ би таньда ерөнхийдөө саний ерөнхийдөө юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр бас зөвхөн өөрийнхөө амьдралыг ингээд хүүхдүүдтэй нөхөртөө гэж өөрийгөө ингэж хайж болохгүй шүү. Өөрийнхөө хобби, өөрийнхөө мөрөөдлийн төлөө бас юм хийгээрээ, өөрийгөө завгүй байлгаарэ. Ингээд тулах тоорсон гэр бүлийн маргаан, үл ойлголцсон байдал, хоёр биенээ үл хөндлөсөн нэг тийм би гэсэн юм амиа ботсон сэтгэлээсээ болоод хоёр биенээ гомдоогоо харилцаагаа бүр сэвтэгээд харилцаагаа хөрөгчихвээ гэж би та нартай бас энэ бичлэгээсээ самуулах маягаар бичлэг хийж байна. Би нөхрөө бүр ингээд чин сэтгэлээсээ үзэн ядчихсан үе надад зөндөө байсан. Бүр ингээд бүр үнэн голоосоо үзэн ядаад бүр ингээд салаад орхиод явчмаар үе. Гэхдээ ингээд одоо эргээд бодохоор яг миний нэг юм уур, миний нэг тийм нэг уурын одоо нэг мухагаар хийх гэжсэн шийдвэр байсан байлээ. Одоо ингээд бодоод үзэхээр угаасаа эмгтэйчүү заримдаа залуу байхдаа баддсан шүү дээ. Наа чиг ийм гоё эмгтэй чамд олдохгүй. Надад бол сайн хүн олдно, сайн залуу олдчих л таараа. Чамд бол сайн эмгт, наа чиг сайн эмгтэй олдохгүй. Тэ чи яг буруу хүн байна. Айгуу би буруу хүнтэйгээ ингээд амьдрах юм бол насаараа завж магадгүй юм шиг байна. Би дараа нь өөр хүн олъё гэдэг ч юм уу нэг тийм нэг юм сонин бодол орж ирдэг юм байлээ. Үнэхээр буруу хүн бол буруу хүн гэдэг бид нар зөвхөн мэдрэмж одоо нэг тухайд ууралсан үедээ биш. Өдрө алга бид нар мэдэрнэ. Бүр ясмахаараа мэдэрнэ. Энэ хүн надад буруу гэдгийг таныг зааддаг, яг өмнө шиг те гар хүрдэг, таныг заваадаг, таныг дарамжилдаг. Тим хүнтэй бол тэр тим нөхөртэй хүнд бол зориулагдсан бичлэг бол биш байлаа. Тэ сайн хүнтэй суусан мөртлөө буруу хүн таны буруу одоо сайн залуу мөртлөө сайн хань биш юм шиг санагдаад байгаа. Тим псгүүчүүд зориулж магадгүй та өөрөө бас гэрэлтэй аврах чадвартай байж болох шүү дээ, тэ. Энэ бичлэгийг үзээд хэрэгжүүлэх юм а хэрэгжүүлээд авахыг наваад хаяхыг хаяад. За тэгээ псгүүчүүдтэй энэ бичлэг жоохон урт болчлоо. Гэхдээ хэрэгтэй одоо зүйлсийг ярьсан баха гэж найдаж байна. Тэгээд бас дараа нь ер нь ямар төрлөөр яриулмаар байна та нар маань комментэнд үлдээгээрээ их саналаа. Тэгээд юуны тухай яриулмаар байна. Би тэгээд бас өөрөө чадлаараа за ганцхан өөрхөн амьдралын туршлага гэлтгүү нөгөө мундаг хүмүүсийн зөвлөгөө одоо номнуудыг уншаад ч юм уу те одоо янз бүрийн мэдээллүүдийг би өөрөө олоод та нартай бас зөв мэдээлэл маягаар хүргэж болох юм. За тэгээд дараагийнхан бичлэгээр уулзлаа. Тэр баяртай. Бүгдээрээ хайртай шүү.